Дэлхийн монголчуудын МЖ радио 88.3-ыг сонсож байгаа сонсогчдод баярлалаа. 7 хоног бүрийн даваас баасан гарагт танд хүрдэг 8 цаг 10 минутанд танд хүрдэг та бүхэн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэн нэвтрүүлгийг радиогийн 2 дугаар студиэс хөтлөгч Аргун болон Цэцэг нар хамтран өргөн найруулагчаар Чимбот ажиллаж байна. Өнөөдрийн манай та бүхэн нэвтрүүлэгтээ арган шампунь хамтран ажиллаж байна. За мөн Корея будгийн чанартай будгийг Chogwan Paint-с ураатай Chogwan Paint-ийг хамтран ажиллаж байна. За, эфир талбайдаа 77 77 38 83 77 77 88 30 гэдэг усны дугаар руу залганаа. За, залгаад дуудаж явах юм бол та утсаа авах магадaltaй гэж үзээд утсаа спикер дээр нь авахгүй, машинтайгаа блютуутээр холбохгүй, тэгээд эргэн тойрныхоо дуу чимээг сайхан анзаарч яагаад холбогдорой. Тэгэхгүй болохоор ингээд нөө давхар цаан сонсогдоод манай сонсож байгаа хүмүүст айгүй таагүй байгаад идэг радио сонсож байгаа хүмүүст тэрийгэ бодолцоод эфирийг хөндлөөд хэдүүлээ холбогдсон шүү. Тэгээд холбогдож орж ирээд 3 асуултанд хариулах юм бол ялагч болоод таны нэр ялагчдын нэрсийн дунд орсноор нэвтрүүлгийн төгсөл төтөрдөг тахолно. За бүгдээрээ ихний сонсогч хамтдаа авцгаая 8865 байна уу? Өглөөний мэндэ их бол байна уу? Өглөөний мэндэ. Өглөөний мэнд. За, их бол ихний асуулт ийм асуулт байна. Албан ёсоор цөмийн бөмбөгтэй хідэн улс байгаа вэ гэсэн байна. Цаг явсан. Хамтдаа. За, Орос. За, Орос, Хятад, Америк. Юу нөгөө нэг энтхийг нь цаач нь Пакистан 5 3 За 7 гэж хэлчихээ дөө. 7 7 биш юм байна. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За, жоохон толгомдчлаа бүгдийн толгод. За, албан ёсоор цөмийн бөмбөгтөө хідэн улс байгаа. Албан бусаар нэг тоо байдаг. Албан ёсоор ялтчгүй. Өөртөө хүлээн зөвшөөрдөг тодорхой нэг тоо байдаг. Тэр өөртөө хүлээн зөвшөөрж байгааг нь асууж байгаа. Хүлээн зөвшөөрдөггүй мөртлөө цөмийн бөмбөгт улсал мэдээж идэг. Израиль гэж явдаг баг. 80 тэгдэг байна уу? Өглөөний мэнд Баатар байна. Өглөөний мэндэ. Өглөөний мэнд. За. Ийм асуултан дээр орж ирлээ. Албан ёсоор цөмийн бөмбөгтэй хідэн улс байгаа вэ гэсэн байна. Тоо хэлэх юм байна. Цаг явсан. 8. 8 хэлэх байх. Вау. За, мэдээж хэрэг сүүлд хойд солонгос нэмэгдснээр төрөний инх болтын дээр нэмээд Их Британи, Францууд нийлээд инхүү 8 улс цөмийн бөмбөгтэй байна. Дараагийн улс киноны хэсгээс сэтгэлд шингэсэн киноны хэсгээс сонсно. Бүгд ямар кино байна? Хамтаа сонсцгоё. Ийм хэсэг сонсож байна. Энэ ямар киноны хэсэг вэ? Зүрхэн шинсэн үг лөө. Зүрхэн шинсэн үг. Яа. Мөч хүлээсэндэ гэж хэлээрэй гэсэн шүү гэдэгсэн шүү. Тийм мөч хүлээсэндэ. Ай. За, ялтын асуулт. Ковидын хурдан тархдаг хамгийн сүүлд дахин дэгдээд байгаа хувилбарыг юу гэж нэрлэдэг вэ гэсэн байна. Цаг явсан. За, ковид чинь бас өөр нэр нэмж аваад байгаа. За, бараг л ганц өөр нэртэй болчихсон юм уу? Ганц нэр авсан бах тэр нэрийг асууж байгаа шүү. За, тэр нь л сүүлд бас дахиад тараад байгаа юм лээ. Цаг явж байна. Цаг дууссан. 3 За, стойрлоор алхаа. Ай. За, холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, манай цэгийн сая ойлгомжтой ш тэгээ барах уурлах шиг хэлж байна. Их дуртай кино нь бол та тий. Уурлаагүй. Тэгээ энэ үнэхээр гоё кино. Үзэх болгондоо л тий. Талхайг наргуун юугаар бичсэн л дээ. Мөнхийн юу гэдэг туужаас бичсэн бэлээ. За тэр хүний авч вэ? 99 тэгдэг байна уу? Манай өглөөний мэнд бэлгээ байна. Өглөөний мэндэ бэлгээ. За ийм асуултан дээр явж байна. Ковидын хурдан тархдаг сүүл дэгдээд байгаа хувилбарыг юу гэж нэрлэдэг вэ гэсэн байна. Цаг явсан. Омикрон шүү. Омикрон. Баяр хүргэе. За дараагийн асуулт. Нэгэн дуу сонсно бүгдээрээ хамтдаа ямар хандлаг вэ гэдгийг даах юм байна. Ойлгосон те? За бүгдээр нэгэн гайхалтай дуу. Мантхнаны цагаан туяа Висамуки цагаан туяа Сүртэй эмоцтой байна. Цаг явлаа. За зөндөө сонсчихсан мөртлөө бүр толгомдчихаар орж ирэхгүй байна. Заримдаа тэгдэг шүү.
Цаг дуслаа. 3 2 1 За хавсан баярлалаа өдрөөсөө. За бүгд нэг мэдээч хэрэг юу сонсож байгаа шүү те. Энэ дууны нэр нь бол зөөлөнгүүд ингээд сануулъя. Гэхдээ хамтлагийн нэрийг бүгд хайж байгаа. 8828 байна уу? Бэнэ. За өглөөний мэнд. Өглөөний мэндээ. За хэндээ холбогдсон бэ? Нэрээ хэлнэ. Мухтар ганд байна уу? Ханж байгаа. Ер нь бүгд. Сонсогдсонгүй сая миний ярьсан. За. Та амандаа ярьдаг болоо юу да? Тэгсэн багтаа. За бүгдээр нэг л сүртэй сэнсэн. Мөнхийн ирээ. Яа. Хайр чи миний сэтгэл. Ааха. Цагийн бодлоо үнэхээр содон байдаг те. За дараагийн асуулт. Илон Маск Дональд Трампын тухай маш том бөмбөг тэслэн гэсэн жиргээ бичсэн. Энэ түүний тухай юу гэж бичсэн жиргээ байсан бэ? За явсан. За саяжингаа Илон Маск гэсэн бөө юм бол сонссон уу? Энэ хоёр ч муудлсан. Ёстой хол яваад байгаа. Аа. Наад гэж юусэн сонирхдаггүй маа. Подкаст нь бол танахаас гарна марна сте бла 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 гэл. За Трампын тухай нэг аимшигтай юм мэдээд задлан гिचээд нэг юм хэлсэн. За энэ юутай холбоотой юм 3 Морин цаг задлана гэсэн. Хоёр угаасаа мэдхгүй наад гэж юусэн сонсоогүй. За хаалцсан байлаа. Сайхан мөрөөлөөрэй. За энэ асуулт маань нэг хүнийг авчлаа. Гоё юм. Дараагийн хүнийг Аврага унгаачлаа юу? 967 байна уу? Өглөөний мэнд жишгүүн сайн. Өглөөний мэндээ. За жижигэн халц ийм асуулт байна. 10 гэж юу вэ гэдэг дуу мэдэх үү? Мэдгүй. За асуулт нь бол 9 гэж юу вэ гэж асуух байсан. Цаг явсан. Ямар ч нэг таахад оролт өгдөө тий. 9 гэж юу вэ? Энэ дээр юу гэж дуулагдсан? За энэ чинь бол 1 гэж юу вэ гэхээр алтан дэлхий нэг нартай гэж дуулдаг тий. Альва. Чаараа. За цаг дууссан байна. 3 9 гараг. За биш юм байна. Холбогдсон баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За өдрийн хөнгөрөлөө. За гэхдээ гоё хөлбөр байна. Дараагийн сонсогч 978 байна уу? Догдор намар сайхан байна. Өглөөний мэндээ. За ийм асуултан дээр явж байгаа. Илон Маск Дональд Трампын тухай маш том бөмбөг тэслэн гээд нэг жиргээ бичсэн. Юу гэж жиргээ? Сонгуультай холбоотой нэг хакерсэн гээд хэл хамгаалаад байгаа юм. За биш юм байна. Холбогдсон баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За манайхан мэдж байгаа бол хариултаа өгж байгаарай. Бид хоёр хамтран ажиллагчаа танилцуулна. Манай нэвтрүүлэгтээ Арган Медас дээд зэрэглэлийн үс арчилгааны брэнд Арган гэж. Арган. Өөрчлөгөө. Миний үс айгуу гоё урт оргцсон байна уу? Би түрүү жил нэрээ юу яасан штэ. Миний үс ингэ нэг юм халмаг байсан санаж байгаа бол тий. Тэгээ ургаалт хариулаад байгаа байхгүй айгуу хурдан ургаж байгаа. Тэр нь Арган Медас гэдэг энэ брендийн үс арчилгааны бүтээгдэхүүнтэй холбоотой. За. Арган Медас Монголиа компани Канадын Арган Медас брендийн Монголд халбын усны дистрибьютор юм бэлээ. Тэгээд дэлхийн 156 орнд худалдаалагддаг дээд зэрэглэлийн ус арчилгааны бүтээгдэхүүн байгаа байхгүй юу? За дээд зэрэглэлийн ингээд байгаа нь жишээлбэл юугаар илэрж байгаа юм гэхээр би шампуныг нь хэрглэж байгаа, өсний тосыг нь хэрглэж байгаа байхгүй юу? Тэр нь болохоор зөвхөн хуурай өсөн дээрээ түрхчдэг юм нөгөө цахилгаанжуулалт багасгадаг, тижээлэг өгдөг тийм тос л л дээ. За тэгээд шампуныг нь хэрглэхэд яад ингэ тэгэхээр ер нь бол жирийн шампуныг би нэг удаа усанд орохдоо 3 удаа үсээ угаадаг байхгүй юу? Ер нь бол нэг жоохон хөөсрөл багтай ч юм уу те нэг юм дутуу юм шиг санагдаад гэтэл Арган Медас хэрглэхдээ би 2 удаа хэргэлдэг. 2 удаа гар дээр явж угаад гэсэн. Яагаад гэхээр айгуугаа өтгөн бүтцтэй маш гоё сайн юу яаж өгдөг, хөөсөрдөг. Тэгээд таарахгүй ийм шампунь хэргэлчихээр миний ус ер нь айгуу жоохон хэцүү нэг юм хурдан цахилгаанччдаг ус байхгүй юм. Хураа. Тэгэнгүүт арганыг хэрглэж байгаа тохиолдолд миний ус ерөөсөө хураашгүй байгаа даа. Ялангуяа нэг өдрөө алга микрофон зүгөөд микрофонтой ингээд өөрлөцгөр ингээд ийш тийш ингээд сарцаагаад идэг байхгүй юу? Тийм байхаа болцсон. За Нью-Йорк Таймс сонинд Арган Медас бүтээгдэхүүний орц найрлагыг үс арчилгааны хэрэгтэй үн цэнтэй чухал найрлагатай үр дүнтэй хэмээн онцлсан байдаг юм байна. За тэгвэл яаж энэ бүтээгдэхүүн бидний үсэнд ийм гоё сайн байгаад байгаа юм гэхээр хуйхны баланс алдагдсан тослогддог үсний төрөл гэж байгаа. Үс уналтын эсрэг гэж байгаа. Кератинтай гэмтэлтэй үсний төрөл гэж байгаа. Хагны эсрэг, өтгөрүүлэгчтэй, буржгар үснийх гэд аль төрлөөс нь сонгож хэрэглэх боломжтой гэж байгаа. За би болохоор энэ кератинтай гэмтэлтэй үсний төрлийг нь хэрэглэсэн энэ бол бүр үнэхээр супер юм билээ. За тэгсэн чинь нөгөө төрөл
төрөлхийн нэг юм бурчгар өстэй хүмүүс идэг штэ тий. Жохон бурчичаад байдаг. Тэгээ ингээд индүүдхээр индүүдэж болдгоо. Ороох гэхлээр бас ингээд бүр ингээд нэг юм арзааж гээд байдаг тий. Тийм хүмүүс яг юм бурчгар өснийх нь төрлийг аваад хэрэгэлсэн чинь өс нь яг юм гоё нөгөө нэг долгионд ороод их гоё байна гэсэн шүү сонссон. За тэгэхээр арган мэдээсийг гэрэл борлуулагч болж хамтран ажиллах бас боломжтой. 8860 70 гэдэг дугаарлуу залгаараа хамтран ажилламаар байвал арган мэдээс цэгимэн гэсэн сайтад бүх бүтээгдэхүүн үнэтэйг байгаа. За гадны сайт руу н ороод үзвэл энэ бүтээгдэхүүн бол үнэтэй бас байдаг. Монголын арган мэдээс Монголын аль биесний дистрибьютор болохоор Монголын хэрэглэгч нар танигдах цаг хугацаа өгч хямдралтай үнээр яг одоо худалдаалж байгаа шүү. Хямдралтайгаа дээр би лав дахиж авнаа. Тэр миний хэрэглээд байгаа чийгшүүлэгчтэй шампунь нь тэгээд тос хоёр нь үнэхээр супер. За манай нэвтрүүлэгтээ арган мэдээс дээд зэрэглэлийн үс арчилгааны брэнд хамтран ажиллаа. Баярлалаа. Дараагийн сонсогчоо бүгдээ авцгаая 9999 байна уу? Өглөөний минь харин бол та. Өглөөний минь дээ. За харин бол 3 дахь хүн болж орж ирлээ. За ийм асуулт гарч байгаа. Илон Маск Дональд Трампын тухай маш том бөмбөг тэслэн гэдэг нэг жиргээ бичсэн. Энэ жиргээ юуны тухай байсан бэ гэсэн байна. Цаг агуулгаар авч. Джеффри Эпстейний файл тоо. Джеффри Эпстейн буюу за бага насны хүүхдүүдийг уруу татдаг Джеффри Эпстейнтэй Дональд Трамп холбоотой гэж зарлж бөмбөг тэслсэн. За аимшигтай болсон. Энд нь өстө уурлаад бүү юм болж байгаа шүү гэс тий. За дараагийн асуулт ихэнх замбаршуулсан шарил буюу мумиг ангаах хувцастай гэж итгээд идэд тусгацсан байдаг. Энэ үнэн үү? Худлаа. Цаг явсан. Идэд гэсэн тий. Тий хүмүүс идсэн байдаг юм шүү дээ. Үнэн үү? Худлаа. За үнэн юм болоо. Үнэн юм байна. Амар. Европчууд ч хамаг мумиг идэд тусгацсан юм л шүү дээ. Санаанд оронгүй сони юм байна. За ялтын асуулт Японы хамгийн алдартай спорт юу юм болоо? Цаг явсан. Бейсбол. Бейсболын их орон юм болоо. Баяр хүргэе. За манай Ариун болт анхны ялагчаар додорч байна. Баяр хүргэе. За баярлалаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэ. За ихний ялагчаа бүгдээрээ хүлээж авлаа. Яасан. Хамтран ажиллаж танилцуулсан шүү дээ. Тэгсэн чи Аргун тэгэлгүй яхаа миний үсээр яг тэгж байгаа гинэ. Миний үс юу гинэ? Сая би миний үс ургацсан гэж ярьсан чи чамайг л шоолоод нь шүү дээ. Халзангаар минь даапалж байна. Тэгээ чиний үс хурдан ургасан байгаа зү дээ. Тийм ээ. 8092 байна уу? Байна. За өглөөний минь дээ. Өглөөний минь мөгийн. Өглөөний минь мөгийн. За ийм асуултан дээр орж ирлээ. Нэгэн төрлийн хошин маягийн бэж магадгүй шүү. Наполеон Спартак хоёрыг юу нэгтгэж байгаа вэ гэсэн байна. Цаг явсан. Пило торто. Баяр хүргэе. Наполеон Спартак гэж хоёулаа тийм нэртэй торт байдаг юм байна. Дараагийн асуулт Cavendish гэж нэгэн жимсний төрлийн хамгийн алдартай сорт юм байна. Cavendish гэж ямар жимсний сорт вэ? Цаг явсан. Дахиад хэлээд өгөөч. Cavendish гэж дэлхийн энэ төрлийн жимсний хамгийн алдартай сорт юм байна. Cavendish гэж ямар жимсний сорт вэ? Цаг явж байна. Би төхүүлээд өгчгөө. Үгүй. Тэгэж. За. Хамгийн их зарагддаг жимс вэ? За хамгийн их за гоё төгүүлтэй хамгийн их зарагддаг жимс юу юм болоо? 3. Алим уу? Биш байна. За өдрөө сайхан өнгөрүүлээ. Хамгийн их зарагддаг эзэндээ болоо ярьж ах чинь. За хамгийн их зарагддаг жимсний тухай бол олон хэлсэн. Ер нь бол алим байдаг юм байлээ. Ихэнх хүмүүс алим гэж бодох байх те. 89 86 байна уу? Өглөөний гурван. Өглөөний минь. За Cavendish гэж ямар жимсний алдартай төрөл вэ гэсэн мэн цаг явсан. Юу болгоо ичээд. Cavendish. Жимс. Тийм, жимс. Хамгийн их зарагддаг жимс. За энэ жимс дэлхийн хамгийн их зарагддаг жимс бөгөөд бүр энэ жимсний төлөө дайн хийдэг юм. 3 2. За юу л байлгүй дайн хийх гэх юм бол 2. Ерөнхийдөө бол гайдал хүмүүс хоёр байх хэрэгтэй. Гэхдээ жимс гэхээр гайдалч одоо жимсэндээ болох бол. Хайш юм би та. Хотлоо дээр ингээ янз бүр үзээд байдаг байгаа. Гайдал. Тэгэлгүй авах бана. Гайдал жимс бол Cavendish гэдэг нь за бусад төрлүүд нь тийм амттай байдгүй. Яг бидний төв бөөнөрөө иддэг шар өнгөтэй, чихэрлэг өндөртэй энэ одоо төрлийг бол Cavendish гэж нэрлэдэг юм байна. Дараагийн асуулт хятадууд интернетээр нэгэн сэдвийг хайхын тулд 5 сарын 35 гэж хайдаг юм байна. 5 сарын 35 энэ ямар учиртай хайлт вэ гэсэн байна. Цаг явсан. Наач баг мэдэхгүй юм байна тоо. Зүгээр юу юм уу? Одоо интернет нөгөө Google хайлтыг л хэлж байгаа юм уу? Үгүй эднес ч Google ч бараг ажилтгүй байх шүү. За өөрсдийнхөө хайлтараа
хайхта 5 сарын 35 гэж хайдаг юм байна. Одоо баядуугаар хайж гэсэн үг шүү дээ. Тий. Гурав мань уу? 2 За. 1. За би нэг юм таамагласан. Холбогдсон баярлаа. За. За зүгээр яг он сарын хилцэн ч болох л байсан баг л та. Дугаараа нуталсан ирэлгэж байна. Одоо тасалчлаа. За тэгэхээр 5 сарын 35 ингээд он сарын бас хэлж болно, тооцож болох асуулт байсан. Энэ өдөр бас нэг юм болж исэн юм шиг байна те. За саяхан орсон байх хэвээр. 99-3 дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр 99-3 байна уу? байна. Өглөөний мэндэ. Чингүү мэн. Өглөөний мэндэ. Чингүү гэсэн үү? Хэдтэй вэ? 11-т. 11-тэй. За чингүү. 9 гэж юу вэ гэдэг. 10 гэж юу вэ гэдэг дууны үгийн 9-р бадгийг асууж байгаа. 9 гэж юу вэ гэсэн байна. Цаг явсан. Их орны эсэхэндээ эзэн болсон Баяр үргээ. Орон нисэн эрдэнтэй гэж дуулах юм байна. Эзэн болсон бидэнд багталтай. За дараагийн асуулт Архангай аймгийн төв юу юм болоо? Цаг явсан. Цэцэрлэг. Баяр үргээ. Ялалтын асуулт үнэний зулцгийг юу гэдэг вэ? Цаг явсан. Гавар. Гавар гэдгээ. За Баяр үргээ. ялалчаар тодорч байна. За чингүн гэсэн тэ. Аха. За баяр үргээ ялгчаар тодорлоо. За дараагийн сонсогч 9913 байна уу? За дараагийн сонсогч 9913. Ай Бат Эрдэнэ хаа. Юу болж байна? Дууга жоохон чимээг болгож яриа. Би нээлээ шүү. За байна уу? Оо тасарсан. Би тас. 88-6 байна уу? Өглөөний минь 3 Өглөөний минь Өглөөний минь энтэй орхон байна. хин байна гэсэн бай. Хүрлээ. Хүрлээ. За ийм асуултан дээр явж байгаа. Хэд дууд интернетээр нэгэн сэдвийг хайхын тулд 5 сарын 35 гэж хайдаг юм байна. За энэ ямар учиртай хайлттай гэсэн байна. Цаг явсан. Нөгөө чанарын миний бослох юм болоо. Чаннамины бослох 6 сарын 4-нд болж ирсэн байна. 6 сарын 4 гэдэг хайлт нь хаацсан байдаг учраас 5 сарын 35 гэж хайдаг байх нэ. Тийм ба тий. Дараагийн асуулт пенцлинийг юунаас гаргаж авсан бэ? Цаг явсан. Мөөгөнсөөс. Баяр үргээ. Баяр үргээ. За ялтын асуулт хүүх судрыг хэн бичсэн бэ? Цаг явсан. За төхөөлт байгаа юу? Хойлборч гэдэг юм уу? Манай цэгийг сайхан зандал битэн дээ. Байхгүй шүү дээ. Цэгийг бол цээжэр мэдээ. Хөгс өдөр арман хэлж гэнэ үү? Тий, романыг хэлж Хэлж байх уу? Инжинаш. Инжинаш. Баяр үргээ. Яа, тэгэлгүй яах вэ? Баяр үргээ, баяр үргээ. За нэр маань хэмэлээ? Хүрлээ. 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 За хүрлээ. Баяр үргээ ялгчаар тодорч байна. За тэмдэглээд авчи. За энэ хооронд дэмжин ажиллагчаа танилцуулнаа. Оо, дэмжин ажиллагч байхгүй маань. Хүргэлжлүүлээд дараагийн сонсогчоо бүгд авцгаая. 77 38 83. 77 88 30. Энэ уцаад 88 байна уу? Сайн байна уу өглөө минь? Асаа байна. Өглөөний мэндэ. Өглөөний Асаа мэнд. гэсэнтэй. За. Хасаа юу, насаа юу? Асаа. Асаа. Оо, хоёулаа нэр асаа Тийм гэж шүү дээ. сонсогчтой шүү дээ. Аха. За, Тэмүүжин багтаа хинээс дутааж байхдаа бурхан халдун ууланд бүгэн амьд гарч байсан бэ гэсэн байна. Цаг яасан. Оо чинүүхэн тогтчих. Заримдаа угсаа энэ хүнд байгаа мөртлөө орж ирдэг юм аа сонио. Харин тэг солонгочлаа шүү яа наач. Оо яг хэлсэн чинь юу вэ? 3 самдарчлаа да. 2 тэг орж ирдэг вэ? 1 аяа. Энэ хүн хаад. Холбогсон баярлалаа өдрөө сайхан За, өнгөрөөрэй. бүгдсэн баярлаа. За. Инкерстэй хайрын санагддаг шүү Харин тий. тий. 99 тэг байна уу? Байна уу? Өглөөний мэдрэг сайхан амарсан уу? Өглөөний Байна уу? сайхан За, амарсан. сайхан амарсан. За, Тэмүүжин багтаа хинээс дутааж байхдаа бурхан халдун ууланд бүгэн амьд гарч байсан бэ гэсэн байна. Цаг яасан. За нөгөө тайчуудаас цухтаанда. Хайжуудаас сухтаас Баяр үргээ. 3 мэрэгдээс ч гэж бас зарим нэждэг. Дараагийн асуулт Усан дотор шомбоз нуугдаж мөгд. Тэлгүй ах уу. Америк нэгдсэн улсын сүлд амьтан юу вэ гэсэн байна. Цаг явсан. Юу штэ нөгөө цагаан толгойтой бүргэд. Бүргэд халдсан бүргэд бол Халдсан бүргэд гэдэг тий. нэгдсэн улсын ялтын асуулт нэг нь алдартай дуу сонсно. Ямар хэн дуулж байгаа гэд нэрийг хэлэх юм байна. Хин дуулж байгаа вэ? За. Ямар дуун вэ? Ямар дуун ч яах вэ? Дууных нэр юм уу? Хин дуулж байгаа нь? Хэн дуулж байгаа? За. Харуулахгүй дахиад дүрдэж би бүгдийн дүү эрт өнгөц. За таачлаа доо. Шууд ямар хурдан байна. Огинод байна да. Огина. Тэгэлгүй ах уу. Манай үеийнхэн бас сайн таньнаа. За. Баяр үргээ. Яалах Огина.
Ялагчаа. өдрийг сайхан өнгөрүүлээ. Баярлалаа баяртай. Баярлалаа. Ирхмэ. За дараагийн сонсогч дугаар нь олсон байна. Байна уу? Өглөө намдын цагаан амсгуулаа. Өглөө мэндээ Өглөө сайхан минь. амарсан. За бэлгүнд их сонирхолтой асуулт орсон байна. Йогийн ямар ч хамаагүй байршлыг нэрлэсэн байна. За йогийн байршлууд нэртэй байдаг. Мэдэж гэнэ үгүй сонсон чинь. Йоги Байршил ямар ч хамаагүй байршил. Жишээ нэг байр хэлдэ. Хүүхэд. За тийм байруудаар нэрлсэн мэт юм. Йогийн ямар ч хамаагүй байршил нэгийг нэрлэл. 3 2 муу юмсан. муур гэж би л сонсож би ч гэсэн сонсож байгаагүй. Өдрөө сайхан өнгөрүүлээрээ. Яг итгэлтэй байна уу? Тийм байршлуудыг. Байгаа. За тэр чинь Ой, арай яа өөр. cat pose гэж бэт юм биш үү? Тийм үү? Аваа. За энэ ер нь самбаа шалгах асуулт байсан. Тий, энэ зарим тохиолдолд муур гэж заримдаа болохоор Нохоо гэдэг. Нохоо гэж бас байршлаад гэсэн юм байна. Нуруугаар бэш доош нь олгоод идэв үстэй. тий, тэр чинь болохоор юу үнэ гэдэг байхгүй. За дараагийн асуулт тэгвэл ийм асуулт байна. Дэлхийд даяар лабубу гэдэг нэг бараа маш их эрэлттэй өндөр үнэтэй байгаа юм байна. Лабубу бүр $300 үнэтэй байгаа гэж шүү. Тэгээ олдохгүй байгаа. Лабубу гэж юу юм бэ? За 3 хувилбар өгье. Лабубу жижигхэн чихмэл тоглоом бий. чихмэл тоглоом байдаг. Йоо, Монгол саарлан өнгөтэй сая гаруй төгрөгөөр зарагдсан байл шүү. Йоо, за хаан сагвал хэд болоод байгаа юм шиг юм. Дараагийн асуулт Афганистан улсад ямар бүлэглэлийн дэглэм засаглаж байгаа вэ? Цаг явсан. За төрийн эрх барьсан Афганистан. Кабул нийслэлтэй Афганистан хотод ямар бүлэглэл засаглаж байгаа вэ? За нэг нэртэй те эднес чинь. Бүлэглэл бийдвэ. Тэ. 3 Яг үрэж чинь юу вэ? юунууд гэж нэрлэдэг байдаг вүлээ? Талибууд илүү. Талибууд тэгэлгүй яа. Баяр үргээ. За бэлгүн ялагчаар тодорлоо. Баярлалаа би хангарлаа. За баярлаа. За талибууд чинь 2000 хэдэн оноос хойш байна. За төрийн одоо Америкууд яжгаад явангууд нь талибуудын хөө засаглаж байгаа те. 4 оноос хойш юм уу? Тэгэлгүй яхав. За Батэрдэн ах залхаад тасалж авах юм 8861 байна уу? байна уу? Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэндэ. За та жоохон радиого багсгаарай. Тэгээ одоо. За би тэр хооронд унтрааж агаад 2 3 1 за байна уу? Болчихлоо. Болчлоо. Өглөөний минь. За нэрээ хэлээрэй. Ах бид нар таньж байгаа. Мөхөд ахна. Өглөөний мэндэ мөнхөд ах. Баярлалаа. За ийм асуулт байгаа. Портланд 33, 43, 53 зэрэг нь нэг марк юм бэ, нэг бүтээгдэхүүний Портланд гэж юуны марк вэ гэсэн байна. Цаг явсан. Шууд ингээ маркны тухай яриад байгаа юм уу? Марк төрөл гэх юм уу? Марк гэж шуудангийн марк бол биш шүү. Марк гэж одоо яг тэр төрлөө хэлж байгаа тийм тухайн бүтээгдэхүүний ямар бүтээгдэхүүний тухай ярьж байгаа гэдгийг асууж байгаа. Портланд гэхээр цаг дууссан байна. Марк. 3 Портланд гэхээр Технологийн марк. технологих биш байна. Холбогдсон баярлаа. Өдрөө сайхан өнгөрүүлээрээ. За. За энэ одоо нэг ажил хийж исэн хүмүүс бол зайлшгүй мэдэх ёстой л ах гэж бодож 17 байна уу? Өглөөний мэндэ Баатар хөө. Өглөөний мэндэ Баатар хөө. За Баатар хөө. Портланд 33, 43, 53 гэд марк гэдэг юм байна. За энэ юуны маркнууд вэ гэсэн байна? Цаг явсан. Энэ Цементний марк. Цементний марк байна, тэгэлгүй яах вэ? Дараагийн асуулт Сэтгэл Чингисэн киноны хэсгээс сонсно. Ямар кино вэ гэдгийг бүгдээрээ хамтдаа таах нь байна. За. Сайхан юм аа. Тун сайхан гэдэг. Үгүй яасан ч одоо хүнтэй юм битээ. Манай аймаг дэрэгд нь юу ч биш. Хүүхнүүд нь хангай юм уу? Хотын хүүхнүүд гоё юм аа. Гэхдээ миний муу бол хүүхнийг яаж гүйцэх вэ? Ийм яриа л Ойлгомжтой. Цаг явж байна. Манай зээгэд бол маш ойлгомжтой гэсэн байна. Цаг явсан. Энэ миний дуртай кино чинь Хүргэн хүүгээд. Хүргэн хүү. Яа. За. Баяр үргээ. Ялтын асуулт уу? Ялтын асуулт ийм асуулт байна. Баруун Германы нийслэл юу байсан бэ гэсэн байна? Баруун Германы нийслэл юу байсан бэ? Цаг явсан. Баруун Германы нийслэл. За зүүн Германых бол Берлин байсан санаж байна. Баруун Герман бол өөр нийслэлтэй байсан. За тийм том хот биш байсан гэдэг. Том хот биш гэж ярьдаг баг шүү. 3 2 2 2
Нэг Нэг. баг. За өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Аа. За баруун Германы нийслэл бол за Кёлн гэдэг хотод их ойрхон байдаг. Гэхдээ яг тэр Кёлн бол нийслэл нь бол биш. Хажууд нь байдаг нэг жижиг хот бол нийслэл нэ. За энэ нийслэл нь хотын нэрийг бүгдээрээ нийлнэ. 9913 байна уу? Баа. Өглөөний мэд батэрдэн байна. За өглөөний мэндэ Батэртнах. За баруун Германы нийслэл юу байсан бэ? Бон. Бон. Баяр үргээ. Оо. Дараагийн асуулт бас нэг киноны хэсгээс сонсох юм байна. Хамтаа сонсоод ямар киноны хэсэг вэ гэдгийг бүгдээрээ таах нь байна. За та анхаарал сонсож байгаарай. За. Амтэн хүнтэй гарварахаар алтан бүгж хурууны ухаад болж өгөхгүй. Оо, Амтэн шаналаа суухаар Ойлгомжтой юм асуугаад байна тий. Арай л ойлгомжтой юм асуугаад байна уу? За, ялтын асуулт өгвөл 9 зүйл гэж сум байдгийм байна. 9 зүйл гэдэг сум аль аймгийнх вэ гэсэн байна. Цагаас 9 зүйл. За. 9 зүйл сум аль аймгийнх вэ? Цаг явж байна. Омолтой 9 зүйл үү? Говьалтай 9 зүйл биш юм байна. За холбоосон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Өчигөөс өөрхөн. Ахтанд аманда ярьдгийн За тий. мэдж байгаа хүмүүс аймгийн нэрийг биччих хооронд бид хоёр хамтран ажиллагчаа танилцуулнаа. Чанартай будгийг Chogwan Paints. Sami Chemical компани бүгднэрийн бас Солонгос улсын Chogwan Paint гэдэг ийм үйлдвэрийн аль биесны борлуулагчаар 2018 оноос хойш ажиллаж байгаа. Тэгээд 7 жил болж байна гэж хэлж болно л да. Улаанбаатар хотод 4 салбартай, Эрдэнэ тарханд бас салбартай ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд энэ будагны тухайд онцлог юм юу вэ гэхээр нь за энэ брендийн дотор юмус, шалны эрзэнэн будаг гэдээ худалдаалдаг бүтээгдэхүүнүүд нь ISO 9001, ISO 14001, Ecolabel, KS стандарт гэдэг ерөөсөө олон улсын стандартад нийцсэн өндөр чанартай премиум бүтээгдэхүүн гэдгээрээ айгүй том давуу талтай. За мөн Ерөөсөө хүний бие болон байгаль орчинд нөгөө ээлтэй өндөр чанартай бүтээгдэхүүнийг Монголын зах зээлд хамгийн боломжтой үнээр найдвартайгаар нийлүүлж байгаа шүү. За Монгол улсад олон жил үйл ажиллагаа явуулсан солонгос компаниудтай үнээр биш чанараар өрсөлдөж чадах бүтээгдэхүүнийг Монголд аль биесны дистрибьютор эрхтэйгээр оруулж ирж байгаа. Усан суурьтай эмүүлс нь ямар ч үнэргүй бөгөөд олон турлын будаг эдний компани оруулж ирд юм байна. Тэгэхээр ч одоо ингээд өнөг гэртээ засвар ихэд ингээд будаг үнэртэй, лимус үнэртэй л ингээд юм тухгүй байгаад идэг бол баг гэртээ байж засвараа хийж болохоор бас үнэргүй юм чинь тий. Тэг бас байгаль орчин болон хүний бие дээлтэй гэсэн. За өнөөдрийн тухайд бид тээр шалны эрзэнэн будгийг нь онцолж ярих юм аа. За ингээд үйлдвэрийн газар ч юм уу энд тэнд за магадгүй сүүлийн үед баригдсан барилгууд орохоор шал нь гараж нь үнэхээр гоё шалтай байдаг. За энэ бол эрзэнэн будаг. За Chogwan Paint бол эрзэнэн будаг нь үнэхээр супер. За тэгээд танах хэрвээ гаражаа ч юм уу ингэж тогтчилж амжаагүй бол за сөөхөөрөө нэгдэж яхад бас энэ одоо Chogwan Paint гэр резиний шал буудаж бол болно. За инхээр цэвэрлэхэд амар алхахад цэвэрхэн үнэхээр гоё болоод хуурчдаг тийм. Таатай гэсэн үг тий. За тэгээд энэ жилээс шалны будгийн төрлөө нэмж байгаа мөлий хүнсний үйлдвэрлэлийн зориулалтаа үнэргүй хатуулга өндөртэй хүйтэн халуун тусгаарлах G-Crate гэдэг юм бүтээгдэхүүнийг шинээр танилцуулж байгаа. За тэгвэл Ecopsy будгийг хийх үед ялгардаг үнэр нь ажил хийх үед ингээд юм хэцүү байгаад байдаг G-Crate-ийн ажилбар хийх үед болон хийсний дараа ямар ч үнэргүй тэгээд чанар стандартын гэрчилгээтэй шинэ үеийн технологи юм байлээ. 11 төрлийн өнгөний сонголтоо их боломжтой гэж байгаа. За Chogwan Paint-ийг өдий хүртэл 7 жил үйл ажиллагаа явуулахдаа ерөөсөө реклам сурталчилгаа одоо анх удаа явуулж байгаа нь өдий хүртэл бол ерөөсөө амнаас ам чанараас чанараар ингэж танигдж ирсэн ийм бүтээгдэхүүн та бүхэн холбогдох утасны дугаар нь 7711 1747 юм байна. 7711 1747. За баярлалаа. Чанартай будгийг Chogwan Paint-ээс хамтран ажилласан баярлалаа. За дараагийн сонсогч бүгдээ авцгаая 86 85 байна уу? Байна. Өглөөний мэндэ. Байна уу? Байна өглөөний мэд. Оо за нэрээ хэлээрэй хөө. Төрөвж байна. Хэлсэн уулна. Тэр үед нь сонсч амжсангүй байна. Өглөөний мэнд пүрвж ав. За бүгдээ ийм асуултан дээр явж байгаа. 9 зүйл гэж сум аль За. цагаас Дахан авраг цэрэн дотор аврагын нутаг Өвөр хангаан аймгийн 9 зүйл. Супер юм байна. 9 зүйл бол Өвөр хангаан аймгийнхаа төрийн их баяр наадам 6 төрүүлж 2 харигдсан Эрдэнэ чулууны азраг ямар зүсмийнх вэ? Цаг явсан. Шарга азраг. Алтар шарга азрагыг энэ зунж барах гардаг юу ч тий. ялалтын асуулт. Пулицерийн шагнал гэж байдаг юм байна. Пулицерийн шагнал ямар мэрэгчлэтнүүдний тэргуун шагнал вэ гэсэн байна.
Би 3 Наадах чи сонсч ирсэн юм байна. Тэгээ юу лээ? 3 хувилбар үгүй. За Зохиолч, эрдэмтэн, сэтгүүлч цаг явсан. Зохиолч эрдэмтэн. Пулицерийн шагналт. За та идөө та. За. Тахаас аргагүй боллоо цаг дууссан. Эрдэмтэн. Ай. Нобел авна штэ, Нобел авна. Уг нэг гоё явж байгаа. 4 удаа олдлоо. Дөрүүлэн дээр нь ялтын асуултан дээр бүдэрлээ. Ай. За одоо нэг нар гарна да. Холбогдсон дээрээ. За өдрийг сайн өнгөрүүлээрэй баярлалаа. Дараагийн сонсогч 8011 байна уу? Өглөөний мэнд яндан байна уу? Өглөөний мэндэ. За. Пулицерийн шагнал ямар мэрэгчлэнүүдийн сэтгүүлч нарын тэргүүн шагналол пулицер. Дараагийн асуулт 100-ийн ундаа гэж байсан да яндаа. Байсан уу? 100-ийн ундаанаас төрлөөс нь нэгийг нэрлээ гэсэн байна санаж байгаагаа. Цаг явсан. Энэ их чийсэн. Алим нэгчсэн болов? Холбогдсон байлаа. За манай юм нийтлэлийн сүүлийн үе Уг нь бол мэдвэрсэн. Ямар сони. За холбогдсон байлаа. Дараагийн сонсогч 88 тэг 6 байна уу? Байна. Өглөөний мэнд Сампла. За өглөөний мэнд самбал. 100-ийн ундаанаас ямар ч хамаагүй. Энторийн ундаа байсан. Энторийн ундаа бүгд дуртайсан. Дуртайсан. Тэр нэмбэг нь яах вэ? Энторийн ундаа дуртайсан. За дараагийн асуулт. Чихрийг задлагч инсулин ямар эргэтэн боловсруулдаг вэ? Инсулинийг ямар эргэтэн боловсруулдаг вэ? Цаг яасан. Сахарыг Чихэр тий, сахарыг боловсруулдаг бодвол бөөрөл боловсруулах, бэлэг боловсруулах юм болов? Биш байна. Холбосон баярлалаа. Биш байна. За дараагийн сонсогч 99 байна уу? Өглөөний мэндэ. Наркон Сайхан амарлаа. Сайхан амарлаа. За нарка чихрийг задлагч инсулинийг ямар эргэтэн боловсруулдаг вэ? Цаг яасан. Нарка цаад юугаа спикерийн унтраа, эсвэл радиог унтраа. Радио жоохон аяг молгоорой. За. Юу? Инсулин гэсэн үү? Инсулин. Сахартай бич. Инсулин. Нойр уулзгаач гэсэн юм. Нойр уулзрахаа очсон болдог. Дараагийн асуулт нэгэн дуу сонсно. Ямар хамтлаг вэ гэдгийг хамтаа даах. Аларсан. Энэ састай дуу юу? За сонсцгоё. Гүнжмэл гэж байна. За энэ саяхан тоглолт нь болсон. 4 хамтлагийн тэрний нэг нь байна. Цаг явсан. Нөгөө дижитал нөгөө биш юу л нөгөө нэг Америка гэдэг байдаг нь мөн үү? Биш юм байна уу? Эрко байдаг чинь дижитал тий. За халбсан баярлалаа. Хөлбөр ахгүй. За унж. За юу хоёр хүү биш наа. Өдрөөс явуулаарай. За 9988 байна уу? Хоёр хөлбөр хэлээд идэв шүү дээ. Өглөөний мэнд сэлб байна. Өглөөний мэндэ. За бүгдээ нэг нь дуу сонссон. Ямар хамтлаг вэ гэдгийг тааж байгаа. Гүнжлэгээ дуулаад багш сонсгоо. За хамтдаа сонсцгоё. Гүнж гэдэг нэртэй дуу хүлэн авна уу гэсэн гэж хараад ирээ. Өөр амир шалцсан шүү дээ. Яг одоо гүнж. Яасан гинэ? Сумаас хөгжлөр нэлээ нэвтрүүлэг хийгээд байдаг шүү дээ. За баг тийм баг шүү. Тэ баясук. Өнөө. Take off. Яа. Take off гэж хамтлагийн гүнж гэдэг дуу бүгдээ хамт сонссон байна. Нодны 20 жилийн гэдэг лээ. Сайн нэг тоглолт нь одоо юунд болж байгаа шиг өстэй. Цэнгэлдэх хүрээлэнд. За Африк төв болон Оросын холбооны улсын баруунаас зүүн хүртэлх зайн аль нь урт вэ гэсэн байна. Цаг явсан. Африк хамаагүй урт гэдэг юм билээ шүү. Африк хамаагүй урт байдаг юм байна. 7200 км байдаг бол за бид нар бол яг дэлхийн газар зургийг нүүд Оросынх 5900 гэж явдаг юм байна. 5900. Тийм билээ. За яг гоо яг нөгөө тийм газрын зургийн алдаа тийшээ яагаад вэ? харин тийм хойд хэсгүүд байгаагаас илүү том харагддаг юм байна. За үнэндээ бол Африк тийм уртаараа өргөнөөрөө Оросоос хамаагүй урт юм байна. Ялтын асуулт. Туркменистаны нийслэл юу вэ гэсэн байна. Цаг явсан. Ашхабад. За. Яллагч тодорч байна. Баяр хүргэе.
За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Өнгөрүүлээрэй. Ашхабад за Туркмений ерөнхийлөгч саяхан ирсэн те манад 96 байна уу? Байна сайн. Сайн байна уу? Хин гэсэн бэ? Тонаа. Отхоо. За тоо. Отхоо Баянмүх аваргын гэргийг хэн гэдэг юм бол цаг явсан. Дижмэ. Ваа баяр үргээ. Зя. Дараагийн асуулт самар нь юуны агуулмж өндөртэй вэ гэсэн байна. За 3 төрлийн л одоо хүнсний суурь байгаа шүү дээ. Нүүрс ус, өөх тос, уураг аль нь самарт илүү их вэ? Цаг явж байна. Нүүрс ус. Биш байна. Холбоосон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За нүүрс ус самар их. Нүүрс ус багтаа учраас баг юу яаж байгаа хүмүүс, турхаж байгаа хүмүүс самар хэрлээд идэх За те. ихэнх самрууд бол ер нь бол төстэй бүтэцтэй. За манай хушны самар бол одоо тухайлбал нүүрс ус бол 100 г дотор ердөө 13 г л гэдэг юм байна. За тэгэхээр биш юм байна. Тэрнээс илүү агуулмжтай нэг бүтээгдэхүүн байгаа. Гэхдээ тэрийг ингээд орхидоо. Өнөөдөр манай таа мэдхүүн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөх болсон байна. Манай таа мэдхүүн нэвтрүүлэг өнөөдөр 5 ял 6 ялагчтай. Ариун болд, Хүрлбаатар, Эрхмэ, Бэлгүн, Сэлб, Чингүн гэсэн 6 ялагчтай та бүхэндээ баяр хүргэе. За сонсогчтой үргэлжлүүлээд радио мэдээгээ хүлээн авна. За 9 цагаар минутаас манай эфир Hot Topics нэвтрүүлгээр үргэлжилнэ. Өнөөдөр манай та мэдхүүн нэвтрүүлэгтээ Argan Midas дээд зэрэглэлийн үс сурчлагын брэнд хамтран ажиллаа. За мөн чанартай будгийг Chogwan Paint-ээс ураад Chogwan Paint хамтран ажиллаа. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.